За, сайн байна уу? Сайхан нааж байна уу? За, сайн байна уу? Сайхан нааж байна уу? За, таны хэн гэдэг вэ? Би аймгийн Гоц мэргэн Баттэмэр гэж хүн байна. За. За, танаас нэг юм асуух гээд одоо та ингээд насанд хүрсэн хүн яг хэдэн тохой зайнаас харвадаг юм бол? 9 тохой, үзүүрийн 9 тохой зай буюу 4 м 72 см газар харвадаг байх уу том хүн. Аа, хөөхөд бол насныхаа ангиллаар 13 та хөөхөд 15 6 та хөөхөд гэхээр урагшаагаа нөгөө 4 72-аас нь урагшаа яваад 6 тохой 7 тохой зай нь багасдаг хүүхдүүдийн насны ангиллаар. Тэгээд сүм гээд ийм хавтгай сүмээр харваж болно. Хашлага гээд ийм хашлага байгаа. Тэгээд өшөө ийм гойдол сүм гээд ийм гонзгай сүм байгаа. Манай ойр дөдий харвадаг сүм. Энэ сүмийг яг юугаар хийдэг юм бол? Энэ бугын эврийн тав гэдэг юмар хийдэг. Бугын эврийн өнгө гэсэн үг. Ийм дөрвөлжин сүмээр харваж болно. Ийм дугуй сүмээр бас харвадаг. Тэгээ хашлага гэдэг сүм гэдэг бол тэр харваачийн ойрын бэлтгэсэн ойрынх нь одоо юу гэсэн үг. Хэрэгсэл гэсэн үг шүү дээ. Хүн ийм дугуй сүмээр харваж болно, ийм дөрвөлжин сүмээр харваж болно, ийм гойдол гээд гонзгой сүмээр харваж болно. Энэ бол гурван төрөл. Тий, гурав дөрвөн төрлийн. Bir настай одоо манюс шиг ингээд 60-аас дээш насны хүмүүс бол тусгай бүү чавх гээд юмар бас харвана. Тэг хүүхдүүдийн одоо хүүхэд багчууд бол гэлээ нэг өөртөө таарсан юм жижигхэн ийм хавтгай сүм байж болно, ийм дугуй сүм байж болно. Тэгээд ийм гойдол сүм гэдэг ийм гонзгой сүм байж болно. За, баярлалаа. Шууд дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгч Sunset Villa Улаангом.